За сайн байцгаана уу. За өнөөдрийн ээлжит яриагаараа мэрэгсэн архитекторч Баяр сайхантайгаа одоо уулзах гад ингээд ярилцлага хийх гээд байна. Ирсэн байна. За миний урилгыг хүлээж авсан Баяр сайхандаа баярлалаа. За урьсан баярлалаа. За хоёулаа яриагаа одоо яагаад архитектор гэдэг мэрэгжлийг сонгоо. За тэр тусмаа эмэгтэй хүн бас архитекторч мэрэгжилтэй байх бол над жоохон тийм ховор юм шиг санагдаж байна л да. Тэгээ энэс хоёулаа яриагаа ихтэй явъя тийм ээ. За тэгэхээр архитектор мэрэгжил сонгосон шалтгаан манай аав өөрөө барилгын инженер, одоо Монгол Улсын зөвлөх инженер Чулуун гэдэг хүн байгаа. Тэгэхээр мэдээж яг нөгөө ээж аавын нөлөөлөл бас хүүхдүүдэд их байдаг шүү дээ. Одоо нөгөө ээж аав нэмч байвал өөрөө эмч болдог ч гэдэг юм уу те. Яг тэр зарчмаараа манай авч нөгөө надад хэлсэн за барилгын инженер болохоор одоо тухайн үед бол яг нөгөө инженерүүд чинь ингээ нөгөө гараар тооцоогоо хийдэг байсан. Одоо бас нөгөө харьцангуй техник технологи хөгжсөн болохоор нөгөө програм дээр хийдэг учраас нөгөө тэр гараар хийдэг байсан үеийг одоо харьцангуй бас хөнгөрсөн ачаа. Гэхдээ мэдээж тооцоогоо хийн. Тэгээд эмэгтэй хүүхдүүд арай нэг юм тооцоо моцоо игээд хүнд юм уу даа гэд яг хөө архитектор чинь болохоор яг барилгын бүтээцийн инженерүүд чи тэгж тооцоо хийхгүй. Учираас одоо арай нэг бас нэг тэр чинь бас нөгөө урлагийн гэж бас нэрлэгддэг байхгүй юу? Одоо нөгөө уран барилгын нөгөө загвар дизайн гаргадаг тий. Тэр талаараа сонгосон гэж аав маань хэлдэг. Ер нь бол яг өөрөө ингээл за яг архитектор хүн гэж юу вэ гэж яг сонгоогүй. Тухайн үедээ ингээл яг л аавынхаа зөвлөснөөр мэрэгчлээ сонгоод оюутан болж ороод эхний семестр чинь нэг юу яадаг штэ. Мэрэгжлийн одоо нөгөө суур хичээлүүд үздэг штэ. Хоёр дахь семестрээс яг ингээ мэрэгжлийн хичээлүүд орж эхлэв. Тэр үеэс л за архитектор хүн гэж хэн байдаг вэ? За тэгээд мэрэгчлээ авах дурлжийлаа. Эмэгтэй хүн ер нь зөөн байдаг баг тийм. Яг гоо харьцангуй цөөн. Гэхдээ сүүлийн үед бол бас эмэгтэйчүүд ихс чинь яг намайг анх шүтэст орж байхад бол нэг за манай анги чинь нэг 60-аад хүүхэдтэй байхад нэг октод нэг 10 хэдлээсэн да нэг 20% та юм уу да. Нэг 20 хүрхгүй л та юм уу тий. За тэгээд архитекторч хүн гэхээр би бол яг л ингээд нөгөө нэг байшин барилга энэ гоё дизайнтай байшин барилгын загварыг л гаргадаг хүн гэж ойлгодог шүү дээ тий. Ер нь миний ингэж ойлгож явдаг юм зөв үү? За яг архитектор гэхээр би зүгээр айгуу тийм бүдүүлгээр тайлбарлая. Одоо нөгөө Matrix гэх кино байдаг шүү дээ. Тэ Matrix кинон дээр нөгөө Нео нэг их усүртэйгээ уулзна гээл нэг хоёр дахь ангитаа явдаг шүү дээ. Тэгээд зовж жагаад нэг юм цагаан толгойтой нэг өвгөнд одоо өвгөн архитектортой уулздаг байхгүй. Тэгээд тэр хүн би бол архитектор гэж хэлдэг. Тэгэхээр архитектор хүнийг ерөнхийдөө бол одоо энэ бид нар чинь бас нэг юм матрицтай байгаа шүү дээ. Тэ одоо тэр матрицын зохион бүтээгч одоо зохиолч нь одоо их усүрнэ гэж ойлгож болно. За тэгээд түрүүн одоо нөгөө зөвхөн байшин барилга гэхгүйгээр яг одоо яг шинжлэх ухааны технологийн их сургуулиас ер нь Монгол улсад архитектор гэдэгтэй хүнийг нэг ямар чиглэлүүдээр бэлдэж байгаа вэ гэхээр за яг эзэлхүүн төлөвлөлт буюу одоо яг барилга байшин тийм орон сууц олон нийтийн барилга хот төлөвлөлтөөр бас төгсөж байгаа архитектор мөртлөө илүү нөгөө хот төлөвлөлт талдаа мэргэсэн гэсэн. Гуравт нь болохоор ландшафтны архитектор гэж байгаа. Энэ нь болохоор одоо ландшафт гэхээр одоо landscape гэдэг одоо англи дээр бол тэ илүү одоо нөгөө ногоон байгууламж тий одоо ногоон байгууламж одоо энэ талдаа ногоон орон зай талдаа илүү одоо мэргэсч одоо жишээ нь нэг цэцэрлэгт хүрээлэн байлаа гэхэд ямар одоо нөгөө эдлбэр газраасаа байршлаасаа шалтгаалаад ямар мод тарих уу гэлтэй одоо говь дургадаг мод хангай дургадаг мод гэж бас өөр шүү дээ. Тэр тал дээрээ илүү ажилдаг архитектор байна. За дөрөвт нь болохоор одоо нөгөө сэргээн засварлалтын буюу одоо энэ хуучны түүхийн дурсгал барилгууд байгаа шүү дээ. Одоо жишээ нь манай Улаанбаатар хотод ч одоо нөгөө Чойжин ламын музей гэл байна шүү дээ. Тэгэхээр тэр одоо сэргээн засварлалтын архитектор гэж ерөнхийдөө ийм нэг үндсэн дөрвөн чиглэлээр хуваагдаад одоо нөгөө шүдний эмч, бөөрийн эмчтэй адилхан одоо нарийсаад тэгээд явдаг гэсэн. Миний хувьд болохоор яг эзлэхүүн төлөвлөлт буюу одоо яг барилга илүү олон нийтийн барилга одоо эмнэлэг сургууль цэцэрлэгийн барилга дээр илүү мэргэжсэн. 23 оноос болохоор шүтээс хотбоо бүс нутгийн төлөвлөлтийн одоо магистрийн ангид ороод
одоо ингээд яг судалгааныхаа ажил дээр явж байгаа. Тэгээ одоо хот төлөвлөлтөөр нэгсэндээ хот төлөвлөлт гэж чинь нөгөө дан байшин биш илүү нөгөө одоо дээрээс харна гэсэн үг шүү дээ. Одоо бүхэл бүтэн халаанаараа тий одоо бүхэл бүтэн нөгөө хотыг одоо дээрээсээ харна гэсэн. А эзэлхэн төлөвлөлттэй архитектур болохоор одоо яг зөвхөн одоо сургууль ч юм уу, цэцэрлэг ч юм уу те одоо нэг байшин дээрээ төвлөрдөг гэсэн үг. Хот төлөвлөгч архитектор ч юм болохоор Багдад л одоо нэг сумын төв ч юм уу те сумын төвхөр ч ганцхан байшин байхгүй шүү дээ. Жиж одоо зам тэгэл дэд бүтцтэй тэгээ барилга байшин тэр бүх зүйл орж байгаа шүү дээ те. Тэгэхээр тэр бүх зүйлийг хийдэг нь хот төлөвлөлттэй архитектор. Тэгэхээр одоогоор болохоор би хот төлөвлөлтийн одоо магистрийн зэрэг хамгаалахаа судалгааныхаа ажлыг хийж байна. Илүү одоо нөгөө бас эзлэхэн төлөвлөлт одоо дан барилга байшин байсан бол илүү одоо нөгөө мэрэгжлийн цаар хүрээт хэлж байгаа гэсэн. За одоо тэгээд яа харахгүй ингээд мэрэгжлийн сайхан архитектор хүнтэй ярилцсаных за яг бүр ингээд нэг том байшин барилга гэж асуухаасаа илүү одоо ингээд жижигхэн одоо амны орон сууц байдаг юм уу те эсвэл одоо нэг сумандаа аймагтаа эсвэл гашаандаа нэг 2 давхар одоо 3 давхар ч юм уу дийлгүүр зочид дуудал ч юм уу тийм ээ ийм одоо барилга барих гэж байгаа хүмүүс ер нь ямар зөвлөгөө өгөх үү гэдэг талаар ярилцъя гэж би бодож байна л да тийм ээ тийм эндээсээ хоёлаа яриагаа бас ингээд үргэлжлүүлээ яваа. Тэгээ тэгэхээр яг уу сая ч н одоо тэгэл нөгөө дэлхийн нийтэд ковид гэл нэг өвчин гараад ард иргэд маань дэлхийн нийтээр л ер нь ингээд нэг юм одоо орон сууцны юм олуулаа биш те нэг өөрөөсөө хувийн эзэмшлийн газартаа ингээл амьдрий гэж ер нь шийдлээ шүү дээ. Их одоо тийм хандлага бол явлаа шүү дээ. Тэгээд амны орон сууцны хувьд гэвэл одоо манайхан нэгдүгээрт өөрсдийнхөө тийм хэрэглэгч нар маань хүсэл болон яг хэрэгцээтэй тэр жагсаалтаа гаргах хэрэгтэй. Магадгүй одоо амны орон сууц гэдэг маань таны маш том нөгөө капитал хөрөнгө болж байгаа. Тэгэхээр би яг одоо магадгүй амны орон сууц гаргах гэж байгаа хүмүүсийг зураг төслийн заавал хийлгээсэй гэж хүсдэг. Манайхан болохоор нэг болонгуяа амны орон сууц дээр нэг жоохон нэг аж ахуйн аргаар барьчих гад үзээд идэг л та. Тий, аж ахуйн аргаар за яг нэг 2 давхар юм чи юм зураг мураг бас тэр зураг зурулч нэг хэдэн цаас өгчээснээс нэг хэдэн тонн арматура авъя ч юм уу. Тиймэрхүү үзэлтэй байв. Гэтэл зураг та байснаар нэгдүгээрт та яах вэ гэхлээр мэрэгжлийн үнээс яг одоо нөгөө төлөвлөлт зөв төлөвлөлт гаргаж аваад дараа нь тэр чинь таны маш том капитал хөрөнгө учраас дараа нь засвар хийн штэ хизээ нэгэн цагт. Тэгэхэд бүх зураг нь байж хахад одоо цахилгааныхын шугамшүүлжээ тий утас нөгөө кабелүүд нь хаагуур явж байгаа вэ гэдэг чинь тодорхой байдаг гэсэн. Тэгээд давхар та зураг хийлгээд авчихаар нөгөө барилга барих төсөвчин гараад ирж байгаа байхгүй. Одоо хэдэн тоон төмөр хэдэн ширхэг хаалга цонх яг амны орон сууцны үед жижигхэн учраас бас тэрийг яг мэрэгжлийн үнээс зөвлөгөө аваад хийхэд бол асуудал байхгүй л да яг өөрөөсөө үнэхээр чадвартай бол бас хийж болно. Гэхдээ давхар магадгүй та өөрийнхөө хөрөнгийг зарцуулж байгаа учраас тэрэн дээр зураг хийлгэх юм бол илүү одоо нөгөө дараа нь үйл хөдлөлийн гэрчлэлээ авах тэр чинь тэгээд цаашаага давхар үйл хөдлөхөө банкнд барьцаалаад бас зээлмэл авах чинь одоо хөрөнгө болох. Тийм хөрөнгө болж байгаа тал дээр илүү найдвартай. Тэгээд бас манайхан чинь нэг өөрсдөө зураг төсөв байхгүй учраас нөгөө барьж байгаа хүмүүсийнхэн бас аманд орчих гээд байдаг. За та 10 тонн төмөр аваад тэр хөрсөнгөө дахиад 20 30 40 гэд ингээ явахлаар нөгөө мэдхгүй байгаа хүн зураггүй байгаа төсөвгүй байгаа хүн чинь нөгөө нөхрийнхөө аманд орчиж байгаа байхгүй юу. Яагаад гэвэл хэрвээ та зураг зуруулаад төсвөө гаргацсан бол бүх зүйл чинь тэн дээр төвөр нь гараад ирж байгаа байхгүй. Жишээ нь таны барилгад нийт хэдэн тонн төмөр орох уу? Хэдэн тонн одоо цемент зурмаг орох уу те? Одоо хэдэн метр одоо цахилгааны утас орох уу гэж бүх юм нь гараад ирчихэж байгаа учраас нэгсэндээ та зурган дээр шат гэсэн санаа. Цаасан дээр шат гэсэн санаа. Одоо зураг ингээд гаргуулахад манайхан ч одоо зураг бол бас ингээд зардал ийм юм гээд ингэдэг шүү дээ тий. Ер нь одоо ингээд нэг зургийн ханш гэдэг юм үн ер нь ямар гэдэг юм? За зургийн үн болохоор юу гэдэг юм? Зураг төслийн жишг үн гэдэг байдаг. Барилгын дүрэн байдаг юм. Яг уу одоо төрийн байгууллагууд захиалагч хийж байгаа үед бол хвчлэн жишг үнээр зураг төслөө
ингээд тохиролцоод хийдэг. Гэхдээ энэ бол нөгөө зөвлөмжийн чанартай баримтчиг. Магадгүй та хэн нэгэн дээр очиод зураг төслийн үнээр хийдэггүй, илүү өндөр үнээр хийдэг ч хүмүүс байна. Яг тухайн хүнтэйгээ одоо тохиролцоод зураг төслийн үнээсээ бага үнээр ч хийх тохиолдлууд байна. Хаана хинээр хэдэн төгрөгөөр хийх нь бол одоо нөгөө 37 дугаар асуудал гэх шиг гол нь та өөрийнхөө одоо мөнгийг зарцуулаад үнэтэй капитал хийх гэж байгаа бол би бол заавалжгүй одоо мэргэжлийн хүмүүсээр зураг гаргуулаарай л гэж яаж байгаа. Манайхан яадгүй яг нь ер нь зүгээр нэг баримжаа үн хэлэх юм байх уу? Юу гэдгийг метр квадратаас шалтгаалтай. Тий. Би одоо яг тоочны хэлж мэдгүй нэг 100 м квадрат зураг хийхэд нэг 1 м квадрат нь 45 6 мянга байдаг үлээ. Одоо яг тэр үнэн байгаа. Би одоо яг бас чийж шууд хэлж мэдэхгүй. Тэгвэл ер нь нэг метр квадратын 45 мянга орчим гэж бодоход 100 м квадрат чинь нэг 4 сая 500. Тийм байх тийм үү. Тэгэхээр нэгсэндээ манайхан яадгүй гэхээр ямар ч зураггүйгээр шууд ингээд барилгын баригад ч юм уу аваад ингээд хийчихээр юу яадаг нөгөө материал эдгээр би түрүү хэлсэн шүү дээ. Хідэн тоон яг мэдээж тэр хүмүүс чинь баримжаатай юм хийн л дээ. Гэхдээ гол нь нөгөө хянах хэрэгтэй. Одоо буруу зүрүү хийж байгаа бол нөгөө цаасан дээр хийгээд нэгсэндээ цаасан дээр шатна гэсэн үг байхгүй. Магадгүй танд нэг 100 сая төгрөг бай гэж бодъё л доо. 100 сая төгрөгдөө багтаагаад хийчмээр байдаг. Гэтэл зураг үзээд төсөө харчиж байгаа байхгүй. Гэтэл анхандаа магадгүй би тийм олон жишээнүүдэд таарч ирсэн л та. За 100 мянгаар хийнэ гэж тохирчод одоо нөгөө барилгын ажлын явцсан ингээд 100 саяас хэтрэх ч юм уу ийм асуудлууд төлөвлөөгүй зардлууд их гарч ирдэг. Тэгэхээр та зураг хийлгээд барилгаа бариул бүх зүйл чинь төлөвлөгөөтэй байгаа байхгүй. Жишээ нь хэдэн ширхэг унтраалга арзидаг гэл одоо бүр хэдэн тоон хадаас орох уу гэдэг чинь өөртөл ороод ирдэг учраас ер нь л бол аливаа зүйлийг төлөвлөж зураггүй хийснээс болж бид нар бас илүү зардал нөгөө харамч хүн хоёр дахин төлнө гэдэг чинь л ерөнхийдөө болоод байгаа гэсэн үг тийм. Одоо баяраа чи бол одоо тэр яг эзлэхүүний буюу тэр орон зайн зөв одоо төлөвлөлт гэж ойлголоо шүү дээ, зөв биз дээ тий. Яг нөгөө архитектор хүн бол ерөнхийдөө төлөвлөлт хийдэг гэсэн үг. Төлөвлөлт хийгээд за одоо тэгээ бас нэг иргэдийн дунд бас нэг буруу ойлголтууд байдаг. Найз нөхөд ахтаа хамаатан садан ч гэсэн барилга гээл тэгэхээр баяраагаас бүгдийг мэднэ гэдэг шиг асуудаг. Жишээ нь эмч хүн дээр жишээ авахад яг уу мэдээж барилгатай холбоотой ерөнхий ойлголтуудаа бол мэднэ. Гэхдээ бөөрийн эмч бол бөөрөл эмчилдэг штеп. Бөөрийн эмч ирээл нөгөө шүд янзлахгүй штеп. Яг тэрнтэй адилхан хамгийн ихнээс нь архитектор хүн төлөвлөлтөө гаргалаа. За нэг түрүү хэлсэн штеп. За би нэг 2 давхар 3 давхар за нэг сум дээрээ нэг за нэг жочид хүлээгээд авчдаг нэг жочид буудалтай. За мэдээж нэг хоолны газартай ч юм уу те. Нэг хүнсний дэлгүүртэй. За нэг тийм хий гэж хоёлоо бодъё л та. Тэгэхэд эхнээс нь яг вөхөр архитектор хүн төлөвлөлтөө гаргана. Эхнээс нь захиалагч буюу та за ерөнхий нөгөө баримжаага буюу хүчин чадлаа хэлнэ гэсэн үг. За нэг 20 ортой ч юм уу. За 20 арайч хитчих واخа. За нэг 5 ортой ч юм уу те. Одоо нэг баримжаа байгаа шүү дээ. За тэгээ нэг зааландаа нэг 30 хүн суучгаар боломжтой гэд тэр зүйлүүдээ одоо гаргана гэсэн үг. Яагаад гэвэл тэр хүчин чадлаас шалтгаалаад жишээ нь за ресторан байх юм уу эсвэл нэг жижиг зоогийн газар байх уу гэдгээс чинь бас шалтгаалдаг гэсэн үг байхгүй. Тэрийг судалж үзээд метр квадратаа тооцоод архитектор хүн за нэг ийм зохион байгуулалттай барилга болох нэ гингүүд барилга бүтээцийн инженер гэж байгаа. Одоо манайхан барилгын инженер гэж ярьдаг шүү дээ. Барилгын инженерүүд за ямар хийцээр хийх вэ? Одоо ихвчлэн манайх бол одоо төмөр бетон каркасаар хийж шүү дээ, тэ. За төмөр бетон байх юм байна. Тооцоогоо хийнэ гэсэн. За халаалт салхивчийн инженер гэж байгаа. Тэд нар маань нөгөө дулаалгаа шийднэ гэсэн үг. Одоо дулааных нь одоо нөгөө манайхан пар гэж ярьдаг шүү дээ. Архитекторуудаа сонгоод за эдрийгээ одоо тооцно гэсэн. За дараа нь цахилгааны инженер гэж байгаа. Цахилгааны инженер болохоор одоо бүх одоо энэ цахилгаан кабелтэй хүчит хөрөмж одоо гэрэлтүүлэг нь ямар байх вэ гэдэг энэ бүх асуудлаа гадна гэрэлтүүлэг гэдгээр шийдэх гэсэн. За холбооны тохиоллын инженер гэж байгаа. Тэр хүн болохоор за тэндээ нөгөө интернет кабель одоо телефон утас тий одоо телевизээр радионы шугам хаагуур яаж орж ирэх үү камер жуулалт гэж шийднэ гэсэн. За дараа нь
цэвэр бохир усны инженер гэж байгаа. За цэвэр бохир усны инженер маань за одоо ресторан хийлээ гэхэд нөгөө юунуудаа тооцно гэсэн үг байна шүү дээ. Одоо угаалт урн бохир усаа хаашаа шийдэх үү, одоо насаас тавих уу тавихгүй юу гэдээ одоо шийднэ гэсэн. За хамгийн сүүлд нь төсөвчин гэж хүн байгаа. За архитектор зураг зурлаа, барилгын инженер, халаалтын инженер, цэвэр бохир ус, цахилгаан, холбоо тохиолдол гэ 6 инженерийн хийсэн зургийг аваад төсөвчин хүн одоо нөгөө бүх төсвийг гаргана гэсэн үг. Одоо нөгөө материалуудын төврөө өгнө шүү дээ. Одоо жишээ нь тэдний ширхэг сенс одоо гар хатаагч гэдэг юм уу те. Тэгээд иж бүрэн одоо нэгсэндээ зураг гаргахад 7 хүн оролцож байна тийм үү. Тэгээд давхар хяналтын инженерийг одоо нөгөө шалгаж 2 дахь инженерийн шалгалт хийхээр нэгсэндээ жижигч вэ, томч вэ нэг барилгын зургийг зурхад 14 хүн оролцдог гэсэн. Зөв. Тийм байна. Тий одоо ингээд 14 хүн одоо 10 хэдэн хүн оролцсон гэснээс одоо нөгөө барилгын зөвшөөрөл авахд 100 хэдэн зөвшөөрөл гээл нэг ингэдэг байсан. Одоо энэ бас яалаа арай бас хөнгөрсөн үү яасан? Өнгөрсөн. Одоо яг харьцангуй нэг үе бодвол нөгөө бичиг цаас одоо Нэм Монголиа гэл одоо манайх жишээ нь барилга эхлүүлэгч зөвшөөрөл одоо тэр архитектур төлөвлөлтийн даалгавар зэрэг бичиг баримтуудыг авахд бол цахимаар өргөдлөө хийлгэх бүрэн боломжтой болсон. Тэгээ аль болох одоо бас нөгөө явдал судал багтай тий одоо энэ Улаанбаатар хотын бас төвжирийн дунд чинь тэр асуудлуудыг ер нь бас шийдэл явж байгаа. Одоо баяраа нөгөө 2 давхар байшин барихад нэг зөвшөөрлгүй шууд барьчихна гэдэг нэг иймэрхүү юм байдаг шүү дээ тий. Энд чи одоо яг ямар үйл энийг нэг жоохон тайлбарлаж дэлгэрүүлвэл барилгын тухай хуулийн дээр барилгын төвөгшлийн ангиллал гэдэг 10 дугаар зүйл дээр нь тэн дээр одоо барилгын 1000 м квадрат байдаг шиг санаж байна. Буруу санаагүй бол 1000 м квадрат одоо нэг давхар одоо 1000 м квадрат барилга заавал нэг давхар хүчтэй бас нөгөө юу авахгүйгээр заавал одоо нөгөө төгшил багтай гэж үзээд заавал нөгөө олон дамжлагаар зөвшөөрөл явахгүйгээр тий одоо тий гэхдээ хэрвээ магадгүй захиалагч талаас одоо нөгөө магадлал хийн гэж ярьж байгаа байхгүй одоо нөгөө зураг төслийн байгууллагаар зураг хийлгээд дуслаа шүү дээ төсөө хийлгээд авчлаа дахиад барилгын хөгжлийн төв дээр зураг төслийн магадлал гэж хийлэгдэг тийм зүйлийг юу яахгүй бол хийхгүй байж болдог гэхдээ хэрвээ та яг 2 давхар барилга барих гэж байгаа гэд бас огт зөвшөөрөл авахгүй хийн гэхлээр бас хотлоо олчихж байгаа. Яагаад гэхлээр дулаана хаанаас хангах одоо нөгөө төвийн дулаан гэж ярьдаг шүү дээ. Төвийн дулаан, цэвэр бохир ус одоо төвийн шугам, цахилгаан одоо холбоо тохиолдол гээд эдрийгээ төвийн шугамтай холбоно гэвэл 2 давхарч байсан гэсэн бид нар одоо нөгөө хангагч байгууллагууд байгаа шүү дээ. Тэднээсээс зөвшөөрөл авна гэсэн. Тэгэхээр заавал зураг төсөл тэн дээр чинь бас л хэрэг байна. Яагаад гэхлээр эн чинь өөрөө нөгөө хот төлөвлөлтийн одоо та барилга барих гэж байгаа бол хамгийн түрүүнд одоо архитектур төлөвлөлтийн даалгавруудын зүйлийг заавал авах хэрэгтэй. Мэдээж таны газрын гэрчлэгээ байгаа шүү дээ. Газрын гэрчлэгээ чинь одоо яг тэр барилгыг барихад үйлчлэгээний барилга байна уу одоо тэр газрын зориулт гэж байгаа шүү дээ. Яг тэр зориулттайгаа таарч явах хэрэгтэй. Үйлчлэгээний барилга гэж авчаад дээр нь үйлдвэр өрчиж болохгүй гэсэн санаа. За тэгээд газрын гэрчлэгээ чинь байна. Архитектур төлөвлөлтийн даалгаврыг авна. За магадгүй хажуу хавирганы айлууд бас саад болох ёсгүй шүү дээ. Тэгэхээр тэр хажуу талын айлуудаасаа бас магадгүй одоо манайхан чи одоо гэр хорооллын газар өөрийнхөө газар дээр барилга байшин байрна гэж тийм хүсэл төгж байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэрэн дээр ингээд угаасаа төлөвлөлт хотын стандартын газраас юм шаардлагууд байгаа. Тэр шаардлагуудын дагуу бичиг баримтаа бүрдүүлээд хүсэлтээ өг. Тэгэхээр таны тавьсан хүсэлт одоо шаардлага хангаж ивэл танд барилга одоо архитектур төлөвлөлтийн даалгавар ч өгч нь. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр за танд ингээд одоо нэг 1000 м квадрат талбай байлаа гэж бодъё л тоо. Тэрний чинь хот байгуулалтын тухай хуулиар одоо 60% нь нэгсэндээ барилгажих газар нь 40% нь нөгөө явган хүний зам ногоон байгууллагч өдр байх хэрэгтэй тийм. Тэгээд тэр шаардлагатай хангуулаад барилгаа
барих зөвшөөрлөч олгохоор та загвар зураг гэдэг зүйл хийх хэрэгтэй. Тэр нь болохоор одоо нөгөө хөдөлгөөний хэсгэн те за явган хүн хаагуур явах уу, машин хаагуур орж гарах уу те одоо тэн дээр ч бас нөгөө галын аюулгүй байдал гээл одоо галын машин энэ түргэний машин орж ирлээ гэвэл хаагуур явах хэрэгтэй. Тэр бүх зүйлээ архитектор хөндөлүүлээд за тэн дээр барих гэж байгаа чи одоо за жишээ нөгөө зочдгуудлын бай гэсэн шүү дээ ойлоо за ресторан тэгээд өөрчн юу вэ? Одоо дэлгүүр байлаа гэхэд эн чинь бас хүний хөдөлгөөн үүсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр бүтэц зохион байгуулалтаа игээд гадна талаасаа фасад нь одоо ийм байна гэд эскиз загвар зураг хийгээд өглөөр хот заа болж байна гэж батллаа. Батлахаар бид нар за одоо ус дулаана хаанаас авах вэ? Цэвэр усаа хаанаас авах вэ? Бохор усаа хаанаас авах вэ? Тэ дулаана хаанаас авах вэ гэхээр хангагч байгууллагуудаас хүсэлт өгөө техникийн нөхцөл гэдэг зүйлийг авна. За тэгээ техникийн нөхцөлөө авахлаар гадна шугам шүлжээний зургууд хийдэг байхгүй юу? Магадгүй за энд таны барилга байлаа гэхэд цахилгаан нь нэлээд хол үйжиж магадгүй шүү дээ. За одоо магадгүй 200 м-ээс авах гэх нь 2 км-ийн цаанаас авах гэх нь одоо цахилгаан түгээхээс тань зөвшөөрлөж олгохоор тэрнийхээ дагуу зураг хийгээд батлуулчлаа. Дараа нь бас нөгөө хангагч байгууллагуудтайгаа зөвшөлдсөн. Яагаад гэвэл магадгүй автозам сэтлээд ч юм уу гарахаар байж магадгүй шүү дээ. Тэгвэл автозамын газартаа бас зөвшөлдсөд тэр чинь нөгөө зам доогуур сүлгөө мөглөө хийн. Тэгээ бас тэнцээ чинь зөвхөн таны байшин байхгүй хажуу авирууд нь зөндөө барилгууд байгаа шүү дээ. Тэгэхээр бас цахилгааны тэр шугамнууд газар доогуур дээгүүр явж байгаа шугамтай давтсаж гин үү холбооны гэж одоо бүхий л тэр одоо бохор усны шугам ер нь инженеруудын байгууламжаас бас энэ аюулгүй зайнууд гэж байх хэвээр яг нөгөө дээр нь ч юм уу хажууд нь барилга болж болохгүй шүү дээ тий. Нормаар авсан зайгаараа энэ бүх юмнууд нь таарч гин үү гэж бүгдийг давхцуулж үзээд зөвшөөрөл болгох. Ер нь барилга барих ч бас нэлээд процесстэй. Тийм байна. Ер нь бол хэрвээ одоо тэгээ Монголын зунчин өөрөө богинох шүү дээ. Одоо барилгын ажил чи ерөнхийдөө нэг 5 сарын сүүлээс одоо газар гисгээр газар шорооныхаа ажлыг ухаад эхэлдэг. Тэгэхээр барилга барихаар төлөвлөж байгаа хүмүүс байх юм бол эртхэн шиг магадгүй өвөл ч юм уу одоо тий бичиг цаасныхаа ажлуудыг ингээд хийж эхэлж явах хэрэгтэй. Яг гоо ингээд өвлийнх нь үлрэл харьцангуй хүүтний үлрэл нь их учраас тий. Тэгэхээр хүмүүс ингээд айгүй гоё сэтгэлийн өөрлөөр ингээд маш хурдан ингээд барьчин гэж боддог. Ер нь бичиг цаасны ажил бол бас их уддаг. Зураг зурхад л за багада их багасаа шалтгаалаад чинь 2-3 сарын дотор зурна шүү дээ. Тэгээд манайхаа ингээд ирэхээр за нэг 2-3 зураас татчихж хурдан гэдэг байхгүй. Тэр чинь хүн чинь дэрийг бодно. Нэг зураасын ард ерөөсөө л мөнгө авчдаг. Яг үнэ. Тэгээ ерөөсөө цааталт мөнгөний асуудал санхүүгийн асуудал яригддаг учраас тэгэхээр яг барилга барина гэдэг бол ерөөсөө тоглоом биш учраас маш нарийн сайн төлөвлөх хэрэгтэй тий газрын гэрчлэгээ. За тэгэл барилга барихын тулд нөгөө газраа бас хөрсөө судлаа шүү дээ. Одоо нөгөө инженерийн ялгааны судалгаа хийх хэрэгтэй. Тэгэхээр цэвдэхтэй хөрс байна уу, ямар хөрс байна уу гэдгээс шалтгаалаад бас одоо ялангуяа энэ Хөвсгөл аймаг руу цагаан нуурс өмч гэдэг юм уу. Тийм одоо ховд мод руу чинь одоо цэвдэх хөрстэй газар зарим газар бол барилга барьж болно болохгүй гэж бас инженерийн хийцэл нь төвөгшөлтэй болно гих зэрэг юм асуудлууд байдаг. Тэгэхээр за зураг зурхад за 3 сар их хурдандаа 3 сар гэж бодъё те том барилга бол за жижиг барилга бол яг нэг 2 сарын дотор зураг зурагчлаа гэхэд давхар энэ нөгөө техникийн нөхцөл аавн тэгээд инженерийн шугам шүлжээнүүдийн нөгөө байгууллагуудтай бас зөвшөлдсөн. За яг нөгөө олгосон техникийн нөхцөлийн дагуу зурсан байна уу? Нөгөө газар доор байгаа тэр шугам шүлжээнүүдтэй давхсаж гин үгүй юу? Одоо ингээл газрын алба автозамын газар гэх жишээгээр зөвшөлтсгөөр бас энэ нөгөө зөвшөлтсөх хугацаа чинь бас маш их цаг авдаг. Хууль хуулийн хоногтой. Тийм. Тэгэхээр ер нь бол барилга барихаар төлөвлөж байгаа болвол бичиг цаасны ажлууд нь бас нэлээд хугацаа ордог. Тэрэн дээр бас нэлээд хүлээцтэй байх шээ. Одоо бас нэг ийм асуулт гарч ирж байна л дээ баяраа. За. Одоо ингээд зойрын давхар гэж байдаг шүү дээ одоо тий. Зойрын давхрыг чи ингээд ухаад яагаад яхаар ингээд зүгээр би ингээ хараад яхад бол тэр их зардалтай байдаг юм уу эсвэл одоо зойрын давхар юу гараж нь зүгээр ингээд нэг давхар шиг байх нь одоо зохимжтой байдаг юм уу ер нь аль нь зүгээр байдаг юм одоо зардал мөнгө болоод юу талаас нь ингээ харахаар
заавал тэгэж газар ухаад зойр буюу тэр гаражын давхар байгаа шүү дээ. Тэр нь газар ухаад хийх нь одоо илүү сайн гэдэг юм уу? Эсвэл одоо зардал мөнгөний хувьд одоо ингээд энийг нэг харьцуулаад нэг давхартай хийчих болтгүй мó гэж. Яг үнэхээр нэг давхар нь тийм гараж хагаад хоёр давхараас тийм юу байж болтгүй. Яагаад энийг би асууж байгаа юм гэхээр ингээд нөгөө нэг зойрын давхрууд ингээд хийчээд яхаар ингээд одоо ингээд нөгөө ус ордог ингээд нэг юу муу усаар дүүрчдэг те энэ миний харахаар жоохон тэр нь жоохон заавал тийх хэрэг байдаг юм эсвэл гээд нэг ийм юмнууд байх юм л да. За яг хоо тэгээд одоо зардлын хувьд ч гэсэн одоо аль нь бас арай зардал бага байдгийг. Юу л да заавал зөөртэй хийх албагүй. Гэхдээ ер нь бол таны одоо нөгөө хідэн давхар барилга байшин хийх гэж байгаас нэг төрч шалтгаална. За өндөр орон сууцны барилга хийлээ гэхэд зөөрийн давхар хийсэн нь ер нь бол ашигтай. Яагаад тэгэхээр тэр доорч одоо нөгөө техникийн давхрууд, техникийн өрөөнүүд гэж байна шүү дээ. Одоо дулааны үйлсэл, за тэгээд цахилгааны холбооны өрөөнүүд одоо тий байх шаардлагатай. За тийм болохоор яг нөгөө хөрснөөсөө бас шалтгаалж байгаа юм л да. Амар цэвдэг хөрстэй газар бол жишээ нь зөөрийн давхар хийж болохгүй. Тэр чинь нэгсэндээ ус ихтэй хөрс нэвчээд юу яа гэсэн үг өвөл болохоор хөлдөж штэ ус маань. Зам болохоор овоогоод нөгөө ингээд гараад ирэх учраас одоо тэр чинь бас нөгөө төвшлөөсөө шалтгаалаад яг хуу зардал мөнгөний хувьд бол ста хідэн давхар байшин барих гагасаа л ер нь шалтгаална. Яг хуу олон улсын туршлага харахад чинь бол зөөрийн давхар одоо B1, B2 гэл давхрууд яг хуу одоо нөгөө дулаан гараж те. Тэгээд барилгынхаа ер нь хвчлэн дулаан гаражийн зориулалтаар ашиглаж байгаа техникийн өөрөө олон дулаан гараж хийж байгаа. Олон нийтийн үйл ажиллагаа явуулах барилгууд чинь бол бас нөгөө хориотой заалтууд, зөвшөөрөхгүй заалтууд байдаг байхгүй юу? Одоо жишээ нь байнга нөгөө хүн ажиллах газар чи одоо зөөрийн давхар гэхэр чинь нөгөө цонхгүй болчихж байгаа шүү дээ. Байгалийн гэрэлтүүлэг байхгүй болчихж байгаа. Гэх мэт шалтгаануудаас шалтгаалаад зөөрийн давхарт үйл ажиллагаа явуулж болохгүй гэдэг заалтууд барилгын норм дүрмээр байдгийн. Тийм бай. Тийм. Тэгэхээр яг гоо хвчлэн зөөрийн давхрыг бол хүмүүс одоо агуулах техникийн өөрөө дулаан зогсоол тийм ээ нөгөө хүн байнга амьдрахгүй гэсэн. Одоо орон сууцны барилгад бол хүн их цагаа өнгөрүүлж байгаа шүү дээ тийм. Тэр зориултаараа яг ингээд явдгийн. Одоос та яг санхүүгийн хувьд бол яг шууд бас хэлэх бас боломжгүй байна. Харьцангуй баг. Тийм харьцангуй ойлголт учраас тийм. За бас нэг ийм асуулт байна л да баяраа. Одоо ингээд би яг чамайг нөгөө нэг ийм төлөвлөлт архитектор хүн учраас сууж байна л да. Одоо ингээд байшин барилга барихад хамгийн зөв орон зай төлөвлөлт гаргахад одоо хамгийн одоо зөв харьцаа гэдэг юм уу тийм харьцаа одоо оптималны тийм харьцаа гэж байх уу мэдээж яг олон юмнаас шалтгаална л да. Гэхдээ ер нь одоо ингээд эдийн засгийн болоод зөв орон зай төлөвлөхөд гээд нэг харьцаа л асууж байна л да би. За яг уу яг одоо юу гэдгийг за магадгүй та нэг 100 м квадрат амны сууц та болъё гэж одоо төсөөлье л та тий. За хүмүүс 100 гингүүд шууд магадгүй 10 10 хэмжээтэй бай гэж одоо зүгээр автоматар орж ирнэ дээ. Гэтэл яг тэрийг эхнээс нь танаас би хүсэлтийг чи асууна. За 100 м квадрат дотор та юу оруулмаар байна? За амны сууц байлгах за нэг 2 унтлагын өрөө ч юм уу мэдээж галтгооны өрөө байна, ариун цэврийн өрөө байна. За нэг ажлын өрөө багтах нь зочны өрөө тэргээд оруулна шүү дээ. Тэгээд магадгүй таны газар хангалттай байвал за нэгдүгээр хувилбар хангалттай байвал би яг 10 байхлаар илүү танд ашигтай байна уу? За магадгүй 7.13 ч юм уу одоо хэд 8.8 харьцах нь хэд байх уу тий? Тийм хэмжээний нэлээдтэй ашигтай байх уу гэдгийг эхнээс нь төлөвлөж үзсэн гэсэн. Мэдээж 0-ийн өрөө ч юм уу галтгооны өрөөг бол заавал нар үзэх шаардлагагүй шүү дээ. Нөгөө одоо тэр үедээ хүн амьдрахгүй учраас яг зочны өрөө, онцлогны өрөө гэх мэт өрөөнүүд чинь бас нөгөө нарны эврэлттэй байх хэрэгтэй учраас одоо ингээд нүүрэн талдаа ч юм уу төлөвлөдөг ч юм уу ингээд эхнээс нь яг байрлалуудаа сонгож үзнэ. Тэгээд за 10 дотроо бол яг гоё окей болж байна гэвэл хийчих болно. За 10 гэхлээр арай бас нэг
тэ тохиромжгүй болоод байвал ийм болгоё гэж бас санал болгож болно. Хувилбартаагаар төлөвлөлт хийж болно гэсэн. Тэгээд хэрвээ бас газрын эдэлбэр газрын хэмжээнээс бас шалтгаалаад байгаа. Таны газар чинь ийм урт нарийнхаа газар байвал одоо тэрэндээ тааруулж төлөвлөлт хийн гэсэн. За магадгүй нэг ийм уужим газар байгаа бол тэ аль болох нөгөө илүү тав тухтай гар төлөвлөөд мэдээж хэрэг цаана бас нөгөө санхүүгийн асуудал ярьж байгаа учраас эдийн засгийн хувьд бас ашигтай байдлаар төлөвлөлт хийн гэсэн. Тэгэхээр одоо шууд юу гэдгийг за би нэг 88 за 10 гэдэг ингээд шууд модон шууд тэгж бас модон бас тулгаж болохгүй гэсэн санаа. Гэтэ яг хуу модон тулгаж байгаа асуудал чинь бол нөгөө газраасаа шалтгаалаад байна. Заавалчгүй газар нь харьцангуйгаар хангалттай байвал заавал модон 88 байна гэсэн юм байхгүй. Би зүгээр л зүгээр ингэж боддог байхгүй. Харьцаа нь аль болох хоорондоо ойрхон ижил байх тусмаа л ер нь их зүв байдаг юм байна гэж бодоод. Гэхдээ тэр бол бас харьцангуй нөгөө материалтай бас хамааралтай. Магадгүй одоо хуучин бол одоо нөгөө модон байшин барих гэж байгаа нөгөө балкны урт. Яг тийм. Нас бас шалтгаалаад байгаа байхгүй юу? Тийм. Нөгөө тааж марихгүйгээ тийм. Одоо жишээ нь балкн за 6 хамгийн урт нь 6 м байлаа гэж бодоход яг 6 м-тэй тааруулаад ингэж жишээ нь хийчихвэл эдийн засгийн хувьд бас нэмэлттэй болчихж байгаа байхгүй юу? 8 м гэхэр чинь 6 м-ээс аваад дахиад 2 м тайрч хийх гэдэг юм шиг юм уу? Одоо бол яг төмөр бетон хийж байгаа нөхцөлд бол урт бол одоо арматурын хамгийн урт тасаа шалтгаалаад бас чинь залгацж байгаа шүү дээ 10 м 12 м гэдэг. Тэгэхээр тэрнтэй бас уялдуулаад ерөнхийдөө хийцэн инженерүүд бол тэрэндээ бас уйлах гэдэг гэсэн. Одоо нэгсэндээ материалын илэгдэл хоригдол баг гаргахын тулд гэсэн шүү дээ. За 15 м гэхэр чи 15 м урт арматур гэхээр бас заалгах болчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр тэр бас нөгөө материалынхаа нарийн тооцоотой явна. Нарийн тооцоотой явна. Тэгвэл би хитгэлийн модон нөгөө тулгаж асуугаад байна шүү дээ тий. Тэгэхээр яг 10 бэж болно даваа тэрийг ингээд яг тааруулаад хийчих болно. Тэгэнгүүт энэ дээр ч одоо нөгөө училтын асуудал одоо нөгөө том заалууд байгаа шүү дээ. Одоо спорт заал гэдэг чинь дунд нь баг нь хийчих болохгүй шүү дээ. Тий. Тэгэхээр тэр нөгөө уртыг чинь хувьчихын тулд бас ингээл нөгөө одоо төмөр ферм төмөр бүтээцсээр училтаа хийнэ. Тэгэхээр тэр бүх зүйлүүд чинь бас ингээд нэг за тэдээс итэрчүүл болохгүй гэдэг чинь бас нөгөө материалынхаа одоо нөгөө урт өргөн тий хэм шинжээс бас шалтгаалж байгаа гэсэн санаа. За одоо баяраа би зүгээр чамаас зүгээр л нэг ийм зөндөө сайхан ийм зөвлөгөө мэдээлэл өглөө. Одоо зүгээр нэг ийм юм л асууя л да одоо ийм тань мэдхүүн эсвэл зүгээр ингээд одоо ингээд манайхан чинь нэг 2 юм уу 3 айлын газар авчингуудаа 12 16 давхар бариад тэн дээр чинь нэг 100-аад айл майл ингээд яцдаг штэ тий. Энэ дээр одоо мэрэгжлийн одоо яг ийм архитекторч хүний хувьд ямар бодолтой байдаг вэ? За бас харьцангуй ойлголт байна л да. Одоо жишээ нөгөө хотын төвд гэхэр чи одоо газар бас нэг үнэтэй болчиход байна шүү дээ. Тэгэхээр яг хуу мэдээч хэрэг бас тухайн орчноосоо бас нэгдүгürt би судалгаа хийгээсэй гэж хүсдэг. За яг заавал хүн болгон орон сууцнд амьдрах албагүй шүү дээ. Хашаанда сайхан амьдарч байгаа хүмүүс зөндөө байна. Тэгээд яг хуу энэ дээр яг хуу манай хотод зүгээр миний зүгээр одоо хувь хүний л бодлоо. Дутагдж байгаа зүйлээ тэгэхээр яг энэ нөгөө бүсчлэл тэ. За энэ хэсэгт одоо нам давхар орон сууц барина, өндөр орон сууц барина гэдэг яг тэр нөгөө бүсчлэлээрээ бүсчлэл яг тийм баталсан баримтч юу байдаггүй. Зөв. Тэгэл одоо нэгсэнд өмчийн эзэн одоо нөгөө газар Монгол улс чинь хүмүүстэй газар өмчлүүлчихэж байгаа шүү дээ. За өмчийн эзэн газраа одоо нөгөө зарлаа. Одоо иргэн баяр сайхан газраа шилжүүлээ зарчлаа. Одоо тэрэн дээрээ тэгэл яг одоо энэ чинь нөгөө хууль журмынхаа дагуу мэдээж бас зөвшөөрөл авдаг газруудаасаа зөвшөөрөл аваад барьж байгаа болохоор одоо би бас яг зөв буруу гэж хэлэхэд бас харьцангуй тий харьцангуй ойлголт бас болчиход байна тий. Тэгэхээр яг бас нэг зүйл тодтогоод хэлчихэд архитектор хүн шууд зураг зурдаггүй байхгүй юу? Эхнээс нь юу үздэг вэ? Юуг үнэлж тэр зураг төслийг боловсруулж байгаа вэ гэхээр газрын гэрчлэгийг үздэг. За газар нь байна уу? Байна. За зургийн даалгавар гэ байгаа тий. Захиалагчаас за юу гэдгийг тэдэн айлын орон сууц ч гэдэм үү тэдэн хүний ресторан гэдэг нөгөө хүчин чадлаараа хэлнэ. Зургийн даалгавар батлагдсан. Нийслэлээс хотоос одоо нөгөө даалгавар архитектур төдийлөлтийн даалгавар нь гарцсан уу гарцсан. Бүх бичиг баримт нь
бэлэн байгаа учраас зурдаг гэсэн үг. Тий. Түүнээс биш одоо шууд за энэ дэр чинь тэдэнд давхар орон сууч барьчий гэж зурдаггүй гэсэн үг. Ер нь архитекторууд одоо зургийн инженерүүд бол дандаа л нөгөө даалгаврын дагуу тийм. Бас нэг өөр бас сонирхож асууж байгаа юм болохоор одоо яг ингээд сүүлийн үед ингээд байшин барилгууд ингээд хамаагүй төлөвлөлтгүй баригдлаа, ширэнг боллоо гэдээ ингээд яриад байдаг те. Ер нь нэгэнт баригдсан байшингуудыг мэдээж эн чинь өмч хөрөнгө учраас нураана гэж байхгүй л дээ те. Тэн дээр ахиж одоо юу гэдгийг төлөвлөлт ингээд нэг юм орон зай юугийн зөв гаргах тийм юм байх уу ер нь? Байж болно. Мэдээч хэрэг тэр нөгөө юу ядгийн мэрэгжлийн одоо хуучны нэршлэр бол нөгөө мэрэгжлийн хяналтын газар гэж байгаа шүү дээ. Тэндээс улсын байцаагч дүгнэлт гаргадаг. Гэхдээ энэ одоо юу гэдгийг нэг 10 жилийн өмнө 20 жилийн өмнө барьсан барилга дээр бол ярихдаггүй гэсэн. Барилгын нөгөө бүтээцийн нормууд дээр байд юм л та одоо төмөр бетон барилга бол 50 жил, металл барилга бол 100 жилийн эцгээний хугацаатай гэдэг. Гэхдээ одоо жишээ нь Цойжин ламын музей барилга гэхтэл 1800-аад оны одоо Дамтаржагийн хийд чинь Монголын анхны бараг барилгуудын нэг гэж 1800-аад оны лөө. За би оны яг буруу хэлчихэж магадгүй. Барилга тэрийг нэгсэндээ сэргээн засварлаад бас ингээ барьж болно. Одоо янзлаад тэ түрүүний сэргээн засварлалын архитектор гэх шиг. Эсвэл бол бүр ингээд одоо ашиглах боломжгүй байгаа бол тэрийг одоо хуучнаар бол мэрэгжлийн хяналтын газраас байцаагч гараад томилогдоод үзээж шалгаад за энийг барьж болохгүй гэдэг дүгнэлт гаргацсан тохиолдолд хотыг дахин хөгжүүлэх тухай хууль гэдэг байдаг. Тэрэн дээр 15 онд батлагдсан. Тэрэн дээр болохоор ашиглалтын шаардлага хангахгүй барилгыг нураагаад дахин одоо төлөвлөх тийм заалтууд байдаг. Тэрний дагуу одоо магадгүй эсвэл за гэр хорооллын айл байлаа гэж бодъё л та. Тэд нар бас хэсэг бүлгэрээ өсөлт гаргаад ч юм уу эсвэл одоо нийслэлээс санаачлаад тэрийг дахин төлөвлөж болдог. Гэхдээ заавал өндөр барилга байхгүйгээр хотоос одоо юу гэдгийг за газрынхаа нэг 15-20% нь аваад нийтийн эзэмшлийн болгоод замын засаад ногоон байгууламжийг хийгээд одоо өөрийнх нь амьдарч байгаа энэ тэр тухайн хэсгийг бас ингээд дахин төлөвлөөд одоо инженерийн шугамшүүлчээр хангаад ч юм уу тэгж хийж болдог. За өнөөдөр ингээд миний урилгыг хүлээж авсан баяр сайхандаа маш их баярлалаа. Ажилд нь амьдралд нь ад жаргал сайн сайхан бүхнийг хүсье. За баярлалаа. Ингээд өнөөдөр бас мэржлийн хүний хувьд тий сонирхолтой бас ярилцлага боллоо гэж үзэж байна. Тэгээд бас хүмүүстэй хамт хэлэхэд та ямар ч төрлийн барилга тий жижиг их том бага нь хамаагүй заавалчгүй бас зураг төсөлтэй барилга бариарэ гэж бас хүсмээр байна. Тийм тэгээд бас мэржлийн хүмүүсээс нэг багхан ч байсан хамаагүй зөвлөгөө аваад бас яваарэ. Нөгөө ганц зураасны ард маш их бас санхүүгийн асуудал явж байгаа учраас тэгжил одоо бас хүмүүстэй хандаж хэлмээр байна. Тэгээд бас урьж оролцуулж бас үзэл бодлоо илэрхийлэх боломж олгосон бас их баярлалаа. За би ч гэсэн их зөндөх мэдээлэл авлаа. Баярлалаа. Би ч одоо нэрээ бараг тэр жижиг юуг муун дээр бол зураг мураг хамаагүй ухааны юм бодчих гээд байдаг хүн маш их одоо юм ойлгож авлаа. Баярлалаа баяраа тий. За баярлалаа. Тэгээд бас ярилцлагуудыг харсан ингээд олон сонирхолтой ярилцлага өгөөд хүмүүст мэдээлэл өгч байгаад баярлалаа. Бас амжилт хүсье. За баярлалаа. За. За